За сайн байцгаана уу энэ өдрийн мэндийг хүргэе. За ингээд манай крипто валютын талаарх үйлдэг юу болов цувралын энэ удаагийн дугаар хүрч байна. За манай юу болов цувралаараа өнгөрсөн 7 өдрийн одоо крипто зах зээл дээр ямар ямар онцлог үйл явдлууд болсон талаар мэдээлдэг билээ. За ингээд анхаарал тавьан та бүхэн үзнэ үү. За энэ удаагийнхаа юу болоо цувралыг эхэлж байна. За энэ удаагийнхаа цувралын эхний мэдээлэл нь бол Polygon Network-ийн талаар байлаа. За Polygon Network бол маш их хэмжээний 600 сая долларын хэмжээний крипто валютыг бол хакердууллаа. За энэгөө мэдээлэл бол мэдээж крипто зах зээл дээр бол нэлээд том хэмжээний шуугиан тарьлаа. За энэгөө мэдээллийн хакийн дараа Polygon Network бол бид бол энэхүү хакийн одоо үүсгэн хайгуудыг буюу энэхүү одоо creative value-уудыг буцаа одоо шилжүүлж авсан хайгуудыг бол мэдчихэж байгаа гэж мэдээлсэн. За улмаар энэхүү хайгуудыг бусад биржүүд болон network-уудад бол анхааруулах болгож өгөөд энэ хайгуудаас ямар нэгэн хэмжээгээр crypto value-ууд хэрвээ орж ирэх юм бол бидэнд мэдээлээрэй гэсэн байсан. За тэгтэл бас маш их сонирхолтой юм боллоо. За энэ маань юу вэ гэхээр энэ хүү одоо хакийг үйлдсэн хакер маань 5-600 сая долларын энэ хэмжээтэй одоо бүх крипто валютыг буцааж олгохоор одоо буцааж өглөө. За өгөхдөө болоо надад бол мөнгө болоо сонирхол сонирм биш. Зөвхөн энэ хүү танаа одоо алдааг олох нь бол надад чухал байсан. Миний одоо эцсийн зорилго бол энэ хүү алдааг илрүүлж та бүхэндээ өгөх байсан гэж мэдээллээ. За ингээд энэ мэдээллийн дараа бол Polygon Network бас эргүүлээд за энэхүү хакерд 500 мянган долларын хэмжээний урамшууллыг олохоор боллоо. За урамшуултаа бол мөнгийг буцааж өгсөн, одоо валютуудыг буцааж өгсөнд нь баяа талархаад мөн бас алдааг илрүүлсэнд одоо талархаад энэхүү 500 мянган долларын хэмжээний урамшууллыг олохоор боллоо. За тэгэхээр бол Polygon Network-ийн өмд бол маш том эрсдлээс өөрсдөө хамгаалж за хэдийгээр 500 мянган долларыг өгсөн хэдий ч маш их том одоо хэмжээний алдагдлаас бол өөртөө хамгаалаад дээрэс нь одоо өөрийнхөө нетворкийн том алдааг бол илрүүллээ гэж үзэж болно. За дараагийн мэдээлэл бол Coinbase байлаа. За Coinbase маань бол энэхүү бирж маань бол жилийн анхсын тайлангаа хүргэлээ. За жилийн анхсынхаа тайлан дээр 2.80 долларын их орлогыг олсон гэж мэдүүллээ. За 2.80 долларын орлого бол маш их асар хэмжээний орлого. За энэхүү орлогыг бол жил энэ жилийн хагасд олсон. За энэ орлогынхоо 90% нь бол крипто валютын одоо арилжааны шимтгэлээс одоо авах зарах шимтгэлээс олсон гэдэг бол мэдээллээ. За энэ нь бол мэдээж хэрэг хэрвээ бирж маань үнэхээр олоо маш их өргөн далацтайгаар одоо үйл ажиллагаагаа явуулаад ингээд явах юм бол маш их хэрэглэгчд хэрэглэх юм бол маш их орлого олох боломжийг бол байдгаа гэдэг бол та бүхэнд мань харуулж байна. За мэдээж хэрэг дотоодод бол өнөөдөр 4 бирж гарсан байгаа. За 4 ямар ямар бирж байгаа талаар бол та бүхэн манай YouTube-ийн одоо хичээлээс үзэж болно. За CoinHub гэдэг бирж Монголд гараад CHB гэдэг coin-ы гаргасан. За хэрвээ арилжаа маань бол энэхүү одоо бирж маань бол арилжааныхаа одоо 70% бол энэ CHB coin-ороо дамжуулж олох боломжтой гэж хүртэл зарлаж байсан. За тэгэхээр бол хэрвээ бирж амжилттай арилжаа одоо үйл ажиллагаагаа явуулах юм бол маш их ашигыг бас олох боломжтой гэдгийг бол та бүхэн маань харж байна. За ингээд дараагийн мэдээлэл бол Circle компани. За Circle компани бол бидний мэддэг USDC одоо coin буюу Tether USDT гэдэгтэй Tether-тэй адилхан stable coin-ыг гаргасан компани. За энэхүү компани бол энэ USDC coin нь бол мэдээч хэрэг долларт одоо back хийцэн coin байдаг. За Ethereum-ын дээр бол үйл ажилладаг юм юу байдаг stable coin байдаг. За эдний хувьд бол үндэсний crypto валютын төв банк болох одоо хүсэлтэй тийм амбицтай байгаа гэдгийг олж зарлалаа. За мэдээч хэрэг бол энэ маань бол болоход бол нэлийн том одоо дотхруудыг бас тавж хийж болох боломжтой байх. За ямартай ч гэсэн Circle компанийн хувьд бол ийм том одоо зорилготой амбицтай явдгаа гэдгийг бол бидэнд илэрхийлж хэллээ. За ингээд дараагийн мэдээлэл бол Месси, Леонид Месси. За Леонид Мессигийн хувьд бол өөрийн хуучин одоо бага одоо маш их шуугиантайгаар өөрчилж шинэ багт орсон. За ингээд Парисийн одоо FSG гэдэг клубт бол орсон байгаа. За FSG клубт одоо ороод 2 жилийн гэрээ хийхдээ грэйн дээрээ одоо цалингийнхаа одоо 50% хувийг
crypto value-аар одоо авч болно гэдэг юм бол хийсэн байна. За 50 хүртэлх үү гэдэг маань бол 50 байж болно, 10 байж болно, 25 байж болно тий. За тэгэхээр энэ crypto value-ийн зах зээл дээр бас өөрөө ихтгэлээ ингээд харуулж байна. Бас мэдээж бас энэ нэг төрлийн маркетинг. За энэ хүү одоо Lionel Messi-ийн орсон клуб маань FSG одоо fan token буюу фануудад зориулсан юм токен гаргасан байгаа. За тэгэхээр бол энэ фануудын одоо токены хийх бодлож авсан. За энэний орлогоос нь бас тодорхой хэмжээний одоо бас өөрийнхөө цалин дээр ингээд урамшуул маягаар бол авч болно гэдэг мэдээллийг бол өгсөн байна. За ингээд бол энэ мэдээлэл маань их сонирхолтой болж байна. За ингээд энэ удаагийн дугаарыг хамгийн сүүлийн мэдээллээр AMC одоо театр буюу кино театрын талаар. За AMC кино театрын энэ хүү хувьцаа нь бол маш их одоо эрэлттэй одоо институцийн хөрөнгө оруулагч болно одоо гэдэг буул маркетууд юм уу маш их одоо арилжаа ээж тоглодог одоо хувьцаа байдаг. За төрөө жил бол энэ жилийн ихэнх хасанд бол эдний одоо хувьцаа бол маш их өндөр хөцтэй асар өндөр хөцтэй өсөө буурч исэн тийм зүйлүүд байдаг. Энэ бас эргүүлээд тухайн компанида бас маш том хэмжээний маркетинг болсон байдаг. За энэ хүү маркетингийн бас олон танигдах зүйлээ бас тэднийхээ алдахыг хүссэнгүй. За ингээд улмаар энэ жилийн хагасаас буюу дараа энэ жилийн төгсгөлөөс эхэлж бүх бүтээгдэхүүн болон одоо үйл ажиллагаа үйлчлэгээнийхээ төлбөрийг одоо биткойноор хийх болно гэдэг чинь. За тэгэхээр бол биткойноор бол хэрэв хут үсэх юм бол тухайн компани бүтээгдэхүүн болон за мөн тасалбарыг бол бит буюу одоо AMC-ийн одоо тасалбарыг бол кино одоо тасалбаруудыг бол худалдаж авах боломжийг бол олгож байна гэдгээ мэдээллээ. За энэ бол мэдээж хэрэг тухайн компанид бол маш том хэмжээний маркетинг болно. Бас AMC одоо кино театр маань бас Америкт бол маш их олон салбаруудтай. За энэ маань бол эргээд биткойны одоо болон крипто валютын зах зээл бол өндрөөр нөлөөлөх боломжтой. За ингээд энэ бол манай бусдаа одоо мэдээллүүдийг онлайн сургалтуудыг хэрэг та авахын хүсэх юм бол та бүхэн манай одоо хувьцаа цэг юмэн гэж ороод эсвэл Facebook-ийн хувьцаа цэг юмэн гэж ороод та бүхэн мань авах боломжтой. За тэгэхээр бидний одоо төгшиж байснаар бол энэ удаа бол крипто өвөл буюу хийх одоо крипто валютын хувьд бол нэлийн уналт үүсгэх нь гэдэг бодож байсан бол эсрэгээрээ. За жилийн одоо ихэнх үеийг бол нэлийн уналттай байсан бол эргээд одоо хуучин одоо all time high дээр одоо очих боломж бол бүрдээд ингээд явж байна. За мэдээж хэрэг дотооддч болно гадаадч болно маш олон хэмжээний мэдээллүүд гарч байна. За дотоодын хувьд бол одоо шинээр 2 coin дахин мэдлээд одоо захлагын зах зээл дээр гарна гэж хүлээгдэж байна. За энэ хүү coin-ууд маань дараагийн 7 хоног болон ирэх 7 хоногт бас гарах байх. За энэ маань бол хэрхэн харилцаа гэдэж хэрхэн явах олон танигдах вэ гэдэг нь бол бид хүлээх хэл үлдлээ. За ингээд энэ олон дараагийн мэдээллүүдийг авдаг юу болов суурлынхаа дараагийн дугаар хүртэл баяртай та бүхэндээ амжилт хүсье.